2016 оны 7 дугаар сарын 26-ны шөнө Японы Канагава мужийн Сагамихара хотод хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асрамжийн газарт олон хүний амьд төрсэн халдлага болсон юм. Энэ хэрэг Японы орчин үеийн түүхэнд гарсан хамгийн ноцтой хутгаар үлдсэн халдлагуудын нэг болсон бөгөөд нийт 45 хүн шүндөлөөр унтаж байхдаа хохирогч болсон байдаг. Халдлага болсон газар нь Цукуяма Юриен нэртэй асрамжийн төв байв. Тус байгууллага оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг байрлуулж асардаг. 2016 оны байдлаар тус төвд 19-с 75 насны 149 өвчтөн амьдарч байж, тэд бүгд оюуны хөгжлийн бэрхшээлтэй, зарим нь биеийн давхар хөгжлийн бэрхшээлтэй байсан. Зарим хүмүүс өөрсдөө алхан хөдөлж чаддаг байсан бол зарим нь байнгын асаргаа шаарддаг хэвтрийн хүмүүс байв. Асрамжийн төв Сагами голын иргэний орчим ой модтой бүсэд байрладаг байж, хотын төвөөс нэлээд зайтай учир шөнийн цагаар орчин нь маш намгүй. Шөнийн ээлжинд цөөн ажилтан ажиллаж, асрамжийн өрөөг шалгаж асаргаа хийдэг байж. Харин энэ хэргийн гол хэрэгтэн бол Сатоши Уэмацу. Тэр 1990 онд Сагамихара хотод төрсөн. Түүний аав баг сургуулийн зургийн багш, Уэмацу өөрөө ч мөн багшийн мэргэжил эзэмшсэн нэгэн. Тэр Токио их сургуульд сурч төгссөн. Хэрэгтэн Уэмацу өмнө нь халдлагаа үйлдсэн Цукуяма Юриен асрамжийн төвд ажиллаж байсан нэгэн юм. Тэр 3-аас илүү жил тус байгууллагад ажиллаж, тентхийн асаргаанд байдаг хүмүүс болон ажилтнуудын олонхыг сайн мэддэг байж. Гэхдээ тэр халдлага үйлдсэн жилдээ буюу 2016 оны 2 дугаар сард ажилласаа гарсан. Хөрчүүд нь түүнийг өмнө нь ээлдэг нээлттэй хүн байсан гэж ярьсан байдаг. Гэхдээ асрамжийн газарт ажиллаж байсан хугацаанд түүний зам байдал өөрчлөгдөж эхэлсэн гэж зарим хүмүүс хэлсэн байдаг. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаар сөрөг хатуу байр суурь илэрхийлдэг нэгэн болж хувирсан байна. 2016 оны 2 дугаар сард тэр Японы парламентын доод танхимын дарга Тадамори Ошимад захидал өгөхийг оролдсон удаатай. Энэ захидал нь хожим маш чухал баримт болсон юм. Захидалд Уэмацу хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг амьдруулах нь нийгэмд ачаа болдог гэсэн үзэл бодлоо илэрхийлсэн байж. Тэр зарим тохиолдолд тэдний амийг эзлэхийг хуульчлах хэрэгтэй гэж хүртэл бичсэн байв. Уг захидалд илүү ноцтой зүйл байсан нь тэр хоёр ч асрамжийн газарт халдлага хийж олон хүнийг алж чадна гэж бичсэн байлаа. Мөн ажилтнуудыг нь хүлж хөдөлгөөнгүй болгож богино хугацаанд олон хүнийг хорож чадна гэж тайлбарлсан байжээ. Энэ захидлын дараа Уэмацуг цагдаа шалгаж улмаар сэтгцийн эмнэлэгт албадан хэвтүүлжээ. Гэвч эмчнэр түүнийг удаан хугацаанд хорих шаардлагагүй гэж дүгнсэн байна. Тэр 2-7 хоногийн дараа эмнэлгээс гарсан. Тэр үед энэ захидлыг олон хүн ноцтой занал хийлэл гэж үзээгүй. Харин хэдхэн сарын дараа тэр захидал бичсэн зүйл бодит хэрэг болон хувирсан юм. 2016 оны 7 дугаар сарын 26-ны шөнө Сагамихара хотын асрамжийн төвд шөнийн ээлж эхэлсэн байлаа. Хүмүүс ихэнхдээ унтаж коридорт хэдхэн ажилтан ажиллаж байсан цаг. Тэр үед асрамжийн газрын ойролцоо нэг машин ирэн зогсов. Машин дотор Сатоши Уэмацу сууж байлаа. Тэр шөнө Японы орчин үеийн түүхэнд үлдэх хамгийн ноцтой нийтэг амарсан аллагын хэрэг эхлэх гэж байсан. Шөнийн 1 цаг 37 минутын үед тэр машины дээшнээс нэг цүнх гаргаж авсан. Дотор нь хэд хэдэн хутга, алах, кабель уяа байсан. Ингээд тэр байрлал руу алхан орлоо. 1 цаг 43 минутын үед тэр 1-р давхрын цонхыг алах ашиглан хагалж дотогш орсон. Тэр байрлалын дотоод зохион байгуулалтыг сайн мэддэг нэгэн байсан. Тэр эхлээд эмэгтэй оршин суугчдын байрладаг хэсэг болох Хана хоом руу оржээ. Тэнд нэг ажилтан түүнийг анзаарч дуудах үед Уэмацу түүнийг барьж кабелийн уяагаар хүлэв. Дараа нь тэрхүү ажилтныг дагуулж өрөөнүүдээр орж эхэлжээ. Тэр хүмүүс болгон дээр нэг ижилт асуулт асууж байв. Тэр хэлэхдээ энэ хүн ярьж чаддгүй гэж асууж байсан. Хэрэг тухайн хүн ярьж чаддаггүй гэж үзвэл тэр шууд хутгалж байлаа. Ихэнх хүмүүс унтаж байсан тул юу болж байгааг ойлгох боломжгүй байсан. Хэдхэн минутын дотор Хана хоом хэсэгт олон хүн хүнд шархагдсан байв. Халдлагын явцад Уэмацу нэг удаа хутгаа хугалсан байдаг. Хохирогчийн хавирга нь тууч ирнэ гэмтсэн тул тэр цүнхнээсээ өөр хутга гарган ашигласан байна. Эхний хэсэгт давталгаа дуусны дараа тэр барьж байсан ажилтны гарыг дахин хүлж коридорын төмөр бариулд уйж орхисон. Амийг нь нааддаг туузаар таглав. Дараа нь түлхүүрийг нь авч дараагийн тасаг руу явлаа. Харин дараагийн хэсэг бол Нижи хоом нэртэй газар. Энд ч бас нэг ажилтан байсан. Уэмацу түүнтэй тулгарч түүнийг мөн кабелийн уяагаар хүлэв. Дараа нь өмнөхтэй адил өрөөнүүдээр орж хүмүүсийг шалгаж эхлэв. Энд ажилтан зарим хүмүүсийг хамгаалахын тулд худлаа хэлхийг оролдсон байдаг. Тэр зарим хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ярьж чадна гэж хэлж байж, гэвч Уэмацу удалгүй сэжиглэж эхлэв.
Тэр өрөөнд орж ирээд хүмүүст өглөөний мэд гэж хэлж хариу өгөх хэсгийг нь ажиглаж байв. Хэрэв өнөөх хүн хариу өгөхгүй бол тэр хутгалж эхэлдэг байсан. Уэмацу асрамжийн газрын дотоод бүтэц өрөөнүүдийн байршлыг мэддэг байсан нь түүн цаад болох зүйл бараг байхгүй болгож байв. Энэ үед асрамжийн газрын коридорын заримд аль хэдийн шархсан хүмүүс гарч ирсэн байсан. Зарим ажилтнууд юу болж байгааг бүрэн ойлгоогүй байлаа. Шөнийн ээлжийн цөөн хүмүүс байсан тул нэг хэсэгт болсон зүйл нөгөө хэсэгт шууд мэдэгдэхгүй байсан. 2 цаг 17 минутын үед өөр хэсэгт тэр оров. Тэнд тэр өмнө нь хамт ажиллаж байсан нэг эрэгтэй ажилтнтай таарав. Тэр хүн Уэмацуг таньсан ч эхэндээ юу болж байгааг ойлгоогүй. Гэвч Уэмацу бас л түүнийг барьж коридорын төмөр бариулт кабель уяагаар хүлэв. Уэмацу түүнийг хүлж байхдаа тайван байж асаргаанд байгаа хүмүүсийн талаар асууж эхэлсэн байдаг. Тэр өмнө нь хамт асарж байсан зарим хүмүүсийн талаар хүртэл дурдсан гэдэг. Харин тэрхүү хүлэгдсэн ажилтан энэ үед утсаа гаргах боломж олж авчээ. Тэр хамт ажилддаг хүндээ мессеж өчиж тусламж хүсгийг оролдсон, гэвч удалгүй утсаа унгаасан байна. Гараа хөдөлгөж чадахгүй байсан тул тэр гутлаа тайлж хөлөөрөө утсааг ашиглан дахин мессеж бичиж эхэлжээ. Хүлээ авсан хүн эхэндээ юу гэж байгааг ойлгоогүй боловч удалгүй ямар нэг ноцтой зүйл болсон гэдгийг мэдэрсэн байна. Ингэж тэр хүн 2 цаг 38 минутын үед цагдаад дуудлах гэсэн. Харин энэ үед Уэмацу өрөөнүүдийг дамжин явсаар л байлаа. Минори Хом нэртэй хэсэгт оронгоцоо тэр бас нэг ажилтныг барьж коридорын бариулт хүлжээ. Дараа нь өрөөнүүдээр орж хүмүүс лөө давталж эхэлсэн. Хэсэг хугацааны дараа тэр офисын өрөөнд орсон байдаг. Тэнд байсан компьютерийг ашиглан шөнийн ээлжинд ажиллаж байгаа хүмүүсийн нэрсийг шалгасан байдаг. Тэр өөрийг нь хүчээр зогсоож чадах хүн байгаа эсхийг харахыг оролдсон гэж мөрдөн шалгах ажиллагаанд дурддагдсан байдаг. Удалгүй тэр шат руу очиж 2 дугаар давхар руу гарлаа. 2 дугаар давхарт орших Ибуке хомсгт нэг ажилтан байв. Хэрэгтэн бас л түүнийг буулган авч хүлээд гар утсыг нь авчээ. Дараа нь өрөөнүүдээр орж орсон суугчдыг худгалсан. Энэ хэсэгт харин хамгийн олон хүн халдлагад өртсөн байдаг. Тэр дараа нь өөр нэгэн өрөөнд ороход нэг ажилтан компьютер дээр ажиллаж байв. Тэр Уэмацуг цустай утга барьсан байхыг хараад шууд зогтсон байдаг. Тэр ойролцоо хоосон өрөөнд орж хаалгаа дотроос нь барьж хаасан. Уэмацу хаалгыг нэхийг оролдож байсан бөгөөд айх хэрэггүй зүгээр гэж хэлсэн байдаг. Гэвч тэр хаалгыг нээж чадаагүй тул орхиод коридорын бусад өрөөнүүд рүү орсон. Халдлага бараг 1 цаг орчим үргэлжилжээ. Шөнийн 2 цаг 48 минутын үед Уэмацу асрамжийн газрын гол хаалгаар гарч авсан. Хяналтын камер түүнийг байрлагаас гарч байгааг бичиж үлдээсэн байдаг. Хэдхэн минутын дараа тэр машиндаа сууж авсны дараа Twitter хуудсанд нэг зураг нийтэлжээ. Энэ нь хадлагаас өмнө авсан селфи зураг байв. Зураг дээр тэр костюм өмссөн тайлбар дээр нь дэлхий амар амгалан байг Beautiful Japan гэж бичсэн байлаа. 3 цагийн орчимд цагдаа нар асрамжийн газар ирэхэд байрлагын дотор маш олон шархагдсан бас амиа алдсан хүмүүс байв. Эхнээс нь тэднийг эмнэлэгт хүргэж эхлэв. Харин удалгүй Сатоши Уэмацу 2016 оны 7 дугаар сарын 26-ны шөнө 3 цаг 5 минутын үед ойролцоох Кукуи цагдаагийн газарт өөрөө очиж бууж өгчээ. Тэр цус болсон хутга багжнуудтай зүнхээ авчирсан байв. Энэ халдлагын дараа нийт 19 хүн амиа алдаж 26 хүн шархагдсан нь тодорхой болсон юм. Японы нийгэмд энэ хэрэг маш том цочрол болов. Гэхдээ мөрдөн шалгах ажиллагааны явцад ил болсон нэг зүйл олныг гайхшруулна. Шалгалтын эхний үе шатанд Уэмацу өөрийн хийсэн үйлдэлийг нуух орлох хийгээгүй. Тэр халдлагыг өөрөө хийсэн гэдгээ шууд хүлээн зөвшөөрсөн. Түүнээс яагаад ийм хэрэг хийсэн талаар асуухад тэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаар өөрийн үзэл бодлыг тайлбарласан байдаг. Уэмацу өөрийгөө нийгмийн төлөө зүйл хийсэн гэж үзэж буйгаа хэлжээ. Тэр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг амьд байлгах нь нийгэмд ачаа олдог, тэднийг аз жаргалгүй амьдралаас нь аврах гэсэн юм гэсэн тайлбар хийжээ. Энэ мэдэгдэлч олон хүнийг цочирдуулсан юм. Мөрдөн шалгах ажиллагааны явцад түүний өмнө бичсэн загтал дахин анхаарал татав. Тэр загталд асрамжийн газарт халдлах их тухай бараг шууд бичсэн байсан. Гисэн хэдий ч тухайн үед түүнийг удаан хугацаанд хорих шийдвэр гаргаагүй байсан нь олон нийтийн шүүмжлэлийг дагуулсан юм. 2017 оны 2 дугаар сард шүүхийн өмнөх сэтгцийн үнэлгээ хийгдэв. Мэргэжилтнүүд түүнийг шүүхийн өмнө хариуцлага хүлээх чадвартай гэж дүгнсэн. Өөрөөр хэлбэл түүний үйлдэлийг сэтгцийн өвчний улмаас хэргийг үйлдсэн өөрийгөө бүрэн хянах боломжгүй байсан гэж үзээгүй. Ингээд 2019 оны 2 дугаар сард Уэмацуд албан ёсоор ялт толгов. Түүнд 19 удаагийн хүн амны хэрэг, олон удаагийн хүн алах орлого, хууль бусаар барьж орсон зэрэг хэд хэдэн зүйл ангиар хэрэг үүсгэжээ. 2020 онд болж үргэлжилж байсан шүүхийн үеэр Уэмацу сонирхолтой мэдэгдэл хийсэн байдаг.
тэр өөрийн хийсэн хэргийг үгүйсгэх бодлогогүй гэж хэлсэн. Хэргийг үгүйсгэх нь шүүхийг төвөгтэй болгоно гэж хүртэл мэдгдсэн байдаг. Харин шүүхийн явцад түүний өмгөөлөгчд өөр тайлбар гаргаж ирв. Тэд Уэмацуг хэрэг үлдэх үедээ мансууруулах бодис хэрэгэлсэн байж болзошгүй, мөн сэтгцийн байдал нь тогтворгүй байсан гэж тайлбарлахыг оролдов. Гэвч прокурор Интал энэ хандлагыг маш тодорхой төлөвлөсөн хэрэг гэж үзжээ. Тэд Уэмацуг асрамжийн газрын бүтэц Орос суугчдын нөхцөл байдлыг сайн мэддэг байсан, мөн өмнө нь захидал бичиж ийм хадлага хийх тухай бодож байсан гэдгийг нотлох баримт болгон танилцуулв. Эцэст нь 2020 оны 3 дугаар сарын 16-нд Йокохамагийн дүүргийн шүүх шийдвэрээ гаргалаа. Шүүх Уэмацууд цаазаар авах ял оноос юм. Шүүхийн шийдвэрт энэ хадлага нь маш харгас олон хүний аминд хүрсэн, ямар ч өршөөл үзүүлэх боломжгүй хэрэг гэж тодорхойлсон байдаг. Японы хуулинд цаазаар авах ялтай хэрэгт давж заалтах боломж бүрэн байдаг. Гэвч Уэмацу давж заалтахаас татгалзав. Ингэснээр түүний ял 2020 оны 3 дугаар сарын сүүлчээр албан ёсоор хүчин төгөлдөр болжээ. Гэхдээ хожим 2022 онд тэр дахин шүүхийн ажиллагаа явуулах хүсэл гаргасан боловч 2023 онд энэ хүсэлтийг шүүхээс хүлээн аваагүй. Энэхүү харгас амьжтай хэрэг Японы нийгэмд маш хүчтэй нөлөө үзүүлсэн юм. Олон ч хүн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эсрэг үзэн ядалт ялгуурлан гадуурхалд нийгэмд ямар аюултай үр дагавар хүргэж болохыг энэ хэрэг харууллаа гэж үзсэн. Харин халдлага болсон асрамжийн газар дараа нь нураагдсан байдаг. Хожим шинэ байгууламж баригдаж 2020 онд дахин нэгдсэн аж. Энэхүү Сагами Харагийн халдлага Японы орчин үеийн түүхэнд мартагдахгүй хэрэг болж үлдэв. Энэ хэрэг зөвхөн нэг хүний үйлдэл байсангүй. Энэ нь нийгмийн хандлага, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай томоохон хилцүүлгийг эхлүүлсэн байдаг. 2016 оны 7 дугаар сарын 26-ны шөнө болсон энэ халдлага өнөөдөр хүртэл Японы хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай ярихад заавал дурддагддаг өдөр болсон юм. Халдлага гарсны дараа хамгийн их яригдсан асуулт нь Сатоши Уэмацу яагаад ийм хэргийг үйлдэх болов? Мөрдөн шалгах ажиллагаа болон шүүхийн явцад түүний үзэл бодол тодорхой болсон. Дээр хэлсэнчлэн Уэмацу хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг нийгэмд ачаалал гэж үздэг байсан. Тэр өөрийн бичсэн захидал болон мэдүүлгүүдтэй ийм хүмүүс амьдрах нь гэр бүл болон нийгэмд хүнд дарамт болдог гэж үзэж байгаа илэрхийлсэн байдаг. Тэр өөрийн хийсэн үйлдэлийг гэмт хэрэг гэж тайлбарлаагүй юм. Шинжээчдийн үзэж буйгаар Уэмацугийн үзэл бодол нь хэд хэдэн хүчтэй зүйлтэй холбоотой байж магадгүй гэж тайлбарладаг. Тэр асрамжийн газарт олон жил ажиллахдаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн өдөр тутмын амьдрал асаргааг оройс харж байсан. Зарим судлаачид энэ туршлага түүний сэтгэл зүйд буруу дүгнэлт, буруу үзэл бодол бий болгосон байж магадгүй гэж үздэг. Мөн түүний бичсэн захидал мэдүүлгүүдээс харахад тэр өөрийн бодлыг маш туйлширсан байдлаар ойлгож эхэлсэн байж. Тэр өөрийгөө нийгмийг өөрчлөх ёстой хүн гэж хүртэл бодож байсан шинж тэмдэг илэрсэн байдаг. Гэхдээ энэ бүх тайлбар нэг зүйлийг өөрчлөхгүй. Тэр санаатайгаар олон хүний аминд хүрсэн, түүний хийсэн зүйл Японы нийгэмд гүн шарах үлдээсэн. Энэ хэрэг нийгэмд эмзэг бүлгийн хүмүүсийг хэрхэн харж байгааг дахин бодох шалтгаан болжээ. Халдлага болсон шөнө асрамжийн газарт амьдарч байсан 149 хүний амьдрал бүрэн өөрчлөгдсөн. Зарим нь амьөрөгдсөн, зарим нь насан туршдаа тэр шөнийн аимшиг дурсамжтай үлджээ. Халдлага гарсан шөнө буюу 2016 оны 7 дугаар сарын 26-ны шөнө Японд нэг зүйл тодорхой болсон байдаг. Хамгийн намгүм, хамгийн хамгаалттай мэт санагдах газар хүртэл үзэн ядалт орж ирж чаддаг. Тиймээс энэ хэрэг олон хүний хувьд зөвхөн өнгөрсөн түүх биш, энэ нь нийгмийн хандлага, хүний эрх, эмзэг бүлгийг хамгаалах асуудал ямар чухал болохыг сануулсан эмгэнэлт сургамж хэвээр үлдсэн ажээ.